засгийн газар ажлын байрыг хадгалах жижиг тунд бизнес эрхлэгч айл өрхийн амжиргааг дэмжихүүднээс зарим хэрэглээний суур үнийг тэгэлсэн. Энэ шийдвэр иргэдэд бодит дэмжлэг боллоо гэж олон нийт байр сууриа илэрхийлсээр байна. Мөн эдийн засгийн газрын шийдвэр нь оновчтой зөв байсныг илэрхийллээ. Энэ үед шин боломжууд ч харагдж байгааг эдийн засгчид тайлбарлаж байна. За монголчууд хамтдаа ажлын байраа хадгалж цар тахлын сорилтыг хамтын хүчээр даван туулахын тулд төрийн дэмжлэгийг ашиглах хэрэгтэйг тэд онцлсон юм а. Жишээлбэл захилгаан дулаан усны үнийг төр хариуцсанаар 1 айл 240 мянгаас сая хүртэлх төгрөг, аж ахуй нэгж 7 саяас 1.4 тэрбум төгрөг хэмнэнэ. Энэ хэмнэлтээр иргэд нь үндэсний үйлдвэрлэлээ дэмжих, аж ахуй нэгжүүд нь ажлын байраа хадгалах, мөн түрээсийн төлбөртөө уян хатан хандах боломж байгааг эдийн засгчид хэлж байна. Жижиг тунд бизнесийнхний хувьд түрээсийн бизнесийн хувьд энэ илүү их ач холбогдолтой байх боломжтой. Түрээсийн бизнес өөрөө олдлоготой байдаг учраас түүнд эзлэх уур ус тахлын дулааны зардалд нэлээд хэмжээний ач холбогдол өгөх боломжтой. Тэгэхээр тухайн сегменттэр бол харьцангуй түрээслэгч түрээслэгчдийн хооронд уян хатан үнийн хувьд боломжийн харилцаа үүсэх юм нөхцөл бүрдэж болох юма гэж харж байна. Инфляцийг бол нэмэгдүүлэхгүй, мөнгө хэвлэхгүй. Нөгөө талаас нь бол одоо улсын өрийг бол бас нэмэгдүүлэхгүй. Төсвөө одоо ингээд төсвийнхаа хүрээнд барьж байгаа юм бас сайн талууд байна гэж хэлэх зүйтэй. Үнэхээр бодтой хөнгөлт ирж байгаа юм чинь. Тэгээ энэ хөнгөлтөөр бол бас өөрснөө ч гэсэн одоо энэ салбарын холбоод, мэржлийн холбоод бол энийг бол одоо нийгэмтэй цааш нь одоо сайн талаас нь дамжуулах үүднээс, ажлын байр хадгалах үүднээс бол хичээх зүйтэй. Монгол улс хатуу хөл хорионы үеэр өдөрт 60 тэрбум төгрөгийн алдагдал хүлээж байсныг Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн тагмийнхан хэлж байна. Монгол улс цар тахлыг эрсдэл багтай даван туулахад томоохон аж ахуй нэгжүүд ч хамтран ажиллах боломж байгаа гэлээ. Компаниудын нэг 10% нь бол харьцангуй өчтэй байгаа салбараас амардаг тийм ээ. Тэгэхээр зарим компаниуд шинэ нөгөө бид маш талхалтай хүлээж авч байна. Энэ мөнгийг зүгээр төлөхгүй байх гэдэг ч юм уу. Тэгэхээр хүсэл эрмэлзэл алгаа төлмөр өгнө гэж байгаа компанич гарч ирж байгаа тийм хөө хүмүүс байх шиг байна. Ер нь бол бид ингэж яагаад ер нь тийм яг хамгийн их өртөөд байгаач хуваарь бизнес эрхлэгчид үйлчлэгчийнх нь жижиг дундууд шүү дээ. Харин тийм бол тэрнгээр нь яг энийг дэмжсэн сан байгуулж суулна шүү дээ. Аж ахуй нэгжүүд ажлын байраа хадгалж түрээсээ буулгах гээд олон боломж ирэх 7-р сарын 1-нд хүртэл байна. Үүнийг илүү бодиттой үр дүнд хүргэхийн тулд гадаад худалдааны цусны эргэлтийг сайжруулах шаардлагатай бизнес эрхлэгчид хэлж байна. Ингэж чадвал бидэнд ёс суртахуун нийгмийн харилцааны том сорилт болсон цар тахлыг төр иргэн аж ахуй нэгжин хамтдаа даван туулсан сайн туршлагатай үлдэн гэдэгт эдийн засгчид санал нэг байна.